амьдрч гээ нөө. Амьсгалцаад байна да. Hello, hello. Hello, everybody. Би нэг юм хэлэх үү? За за. Намайг зөөр ингээд нөгөө нэг годомжинд явчихсан нэг хүн. Шууд нөгөө их хөөхдөө чи ингээд зураг мөргээ даруулах гэдэг дээ штий. Тэгсэн чи тэр хөөт намайг ингээд бичгээд та одоо нөгөө нэг эхэлдэг үгээ хэлчихдэг хөө. Ээ би дээд хийчих чаддаг билээ. За сайн байцгаана уу? Йологийн хөгжлөлтэй 21 асуулт. А цорлын шинэхэн дугаар эхэлж байна. Гэнэ шинэ дугаарыг маань ихний зочноор YouTube-ер Мишель. Яа! Яадаг болцсон юм? Явуулчих واخхой. Эвэ бүр яадаг болцсон юм. А? Яадаг болцсон юм. Хамгийн сүүлд сонссон дуу. Хамгийн сүүлд сонссон дуу. Болтын. Хайртай хүнийхээ гар л үгүйрэв лөө. Тэгвэл тэр дунаасаа жоохон аялаад дуулаад үзүүлж болох уу? Ээ, доолно гэж ирсэн юм уу? Хоёрхан мөрөө хадлаа. Энэ би хадлаад болох хаа. Хэрэв чиний сонсон зам жаргалтай гэрэлтэй хизээч би зүрхэндээ хүнийхтэй хоцроо хэрэгэн нэгэн сэтгэлийг зашаа. За, хамгийн сүүлд дарсэн зураг нь ямар зураг вэ? Зураг. Самбарын зураг байна да. За, өдөр тутмын хамгийн их ашигладаг аппликейшн нь ямар аппликейшн вэ? Хамгийн их ашигладаг нь? Галерей юм уу? Instagram. А инстаграмаас өөр чамайг илэрхийлэх бусд хүмүүсний ашиглаад байдаг аппликейшн байдаг уу? Байхгүй ах уу? Тэгвэл андуурч ирсэн хамгийн хөвчлөлтэй чам. Андуурсан. Андуурсан. Би ер нь юмыг амар удаан боддгий шүү. Зүгээр болж байгаа юм шиг байна асуудалгүй. Андуурсан. Андуурч бичиж байгаа хүн болов уу? Андуурч бол залгаж ийсэн. Чамруу юу? Тэг, нэг биш, бүр нэлээ олоо да. Чим яг нэг 3-4 хоног дарааллаад нэг ах. Байм бай. Цэцгээ гээд залгаад итгэсэн. Эвэ бишээ гээд татчих яг залгаалсэн. За тэгвэл чи өөрөө андуурч хүн рүү чат явуулж ирсэн үү? Оо мэдээч. Хин рүү явуулж чишээ. Дээл. Гүй ди нэг нэлээ олоо удаа явуулж ирсэн. Зүгээр яг нэг хүнтэй яг нэг зүгээр ингээ хоёр одоо жишээ нь сүүлд болохоор ингээ хоёр байгуулдаг байхгүй байхгүй. Тэнгүүдээ нэгнийх нь мессежийг ингээ төрүүлж уншиж байгаа. Юу гэсэн мэлээ? А YouTube дээрээ контент оруулах боломжтой хэвчээсэ. Тэгээд нөгөөх нь болохоор шал өөр утгатай бацсан зүйлс байхгүй. Ингээ Instagram-тай холбоотой ч юм уу те. Тэнгүүд нөгөө Instagram асуусан хүн рүү нь би за YouTube дээр юм хийх боломжгүй байгаа шүү. Тийм шүү дээ. Тэгвэл чиний тухай хамгийн хөвчлөлтэй комент уншижсэн хамгийн хөвчлөлтэй комент чи юу вэ? Хөвчлөлтэй комент ээ. Бүр амар яг комент уншичаад бүр амар шоолж ийсэн удаа бол байхгүй мэнэ үү? Зарим коментүүд нь чамаг одоо гомдож ийсэн ч юм уу тийм комент байгаа юу? Би яг хөө гомдхон ч сайн шээ зүгээр бас за гэсэн нэг тийм коммент л байгаа. Аа, эрэгтэй хүмүүсээс чамд гаргаж ирсэн мэдрэмж үүлдэл өгдөгтэй. Байхгүй байхгүй. Аа, тэгвэл өөрөө эрэгтэй хүнд гаргаж ирсэн тийм мэдрэмж үүлдэл байгаа юу? Гээ нэг эрэгтэй эмэгтэй тэгээд би өөрөө сайн мэдгүй нү яг чи энэ үйлдэл чинь таалагдахгүй нь гэж хүмүүс сонсож байгаа болохоор. Хин нэгний хараг байхад хийжсэн тэнийг үйлдэл. Аа. Тэг чи тэр чод юу гэж хариулах хэвэл бол. Ганцаараа бахта тий. Өөрөө тэгэл нэг
уурлахаар ямар цараа гарга. Нөгөө нэг жүжигчэд ч нөгөө толинд ингээл ажиллах хэрэгтэй гэдэг нь шүү дээ. Тэнгүүд яг нөгөө нэг яг нөгөө гонгилч минь хэлж байгаа цараага өөрө харангууд тэр нэр тэнэг хаг. Тэнэг царай. Уйлж байгаа л толинд харгийн тармаар санагддаг шүү дээ тэр шиг. Цаг хугацааг ухраач ч юм уу эсвэл урагшлуулж олдог бол чи аль нь хэрэггүй учмаар энэ ажиллуулж исэн л үү? За хойшоо уулчаад явах юм би. Ирээдүг нэг хальт харчаад ирд юм уу гэх юм. Ирээдүг яг хаана очих вэ? Одоо ингээл нөгөө нэг хүмүүс ямар замаар явах юм гэдэггүй шүү дээ. Яг за я одоо би ингээд амир ингээд олон зоригтой байгаа шүү дээ. Тэгмээ яг тэрэндээ хүрч юу гэдэг ингээд шалах гэдэг байгаа хөөх. 20 за 30. Би яг чадчихгүй гэж хэлцгээд байгаа шүү дээ. Нэг жилийн хугацаанд амгу объект олно гэвэл чи юу болмоор вэ? Төвлөлтөр өөр үнэхээр гоё. Өөрө төвлөлтөр сурах амар сонирхолтой. Баян бас өөр өөр хүмүүс ирээл тоглож ивэл. Зинлэх. Хууч ирсэн ч гэсэн ингээд нэг дуун гараад идэх төлөвлөрөөр идэж шин. Модшил төлөвлөрөөр тоглолтго. Яг тоглолтог гэж бол хэлэхгүй. Зүгээр л харах юм бол ингээд цаанаас өөрөө зүгээр сурмаар идэ. Тэгээ YouTube-с л харж байгаа л сурмаар идэх юм харж байгаа юм тийм. Тийм төлөвлөрөөр байж болох. Эсвэл дэр байвал бас гоё юм. Би өөр амир унтах дуртай болохоор яг ингээд зөөлхөн тухтай хизээч ядрахгүй өвчих. Өглөө хичээлдээ та тацчих гэсэн удаа байгаа юм. Зөндөө. Тацрдгаа л гэдэг юм шиг л. Яг уу бас баян бас тацрахгүй. Хаяадал танагтай гэж. Тий. За. Би ч юм амир шарттай тэр нөө одоо ингээд ажлын 5 хоног бишээ сургууль ордог ингээд 5 хоног өглөө болгонд анаа ингээд ирсэрч байгаа шті. Тэгвэл яг хасан бүтсэнд нь ингээд яа унтраагаад унтах юмсэн гэсэн бодлоо ингээд хангахын тулд альбаар сэрүүлгийг ир тавьж агаад альбаар ингээд унтраагаад унтдаг хөөх. Яг нэг тэгтэй яг ялж байгаа юм шиг мэдрэмж байна. Тэгвэл яа тийрэ тийш штэ гэж унтах юм хэрэг бол. Чи өөрөө рестораны ахлах тоогооч хийж багтээ. А тэгвэл чиний амгийн дургуун хүн орж ирлээ. Чи ямар хоол иж өхөөсөн бэ? Хамгийн дургуун хүн. Дургуун ч байхгүй дээ. Тэгвэл чамд ямар нэгэн дургуун хүн байгаа гэж бод. За, тэр хүндээ ямар хоол иж өхөө? Муу хоол хийж өхгүй л аа гэдэг. Ягаад? Яг өөр гоё хоол хийж ийж нөгөө хүндээ өөрийгөө бүр илүү сайн гэдгийг харуулж шээ. Бас тэ. Тэгвэл чамайг үзен яддаг хүмүүст чи юу гэж хэлмээр байна? Одоо тийм хүн байж болох юм те. Байгаах уу? Байгаа даа. Байгаах уу? Тэг байж л таар. Тэр хүмүүс чи юу гэж хэлмээр байна? Хайртай шүлгэлт. Йоо, ахлын шүлгэлт шүү. Үзен ядаад үзээрээ. Алтартуудаас шүү дээ. Нэгэнтэй нь хамтарч дуу гарганаа гэвэл эсвэл кинонд тоглоно гэвэл хэм байх вэ? Дуу гаргах эсвэл кинонд тоглох. Монгол ах хэвчтэй юу? Эсвэл гадаад ажиллах уу? Гадаад бас. Эмма Ватсон. Оо би чи дуу гэсэн шүү дээ бас. За сая гинт амир яг ингээд кино бодож ясна. Дуртай хамтлаг бодогдоод. За за. А тусднаас хэлэл шүү дээ. Тий. Монголоос хэмэл дэлгөө ихч хамт кино тоглох нь ч юм. Аа. А гадаадаас болохоор Эмма Ватсон биш те. Окей. То дон дэ. Гадаадаас гээд мэдээч. Би л хат ихтэй хийсэн бол зүгээр үнэхээр мөрөөдөл. Зүгээр л одоо яг зүгээр л хийж байгаа. Эсвэл лав ч юм. Ари за за амар олон хүн байна. Тэ бүгдийг хэлээ. Ана гранд бас их гоё.
Видео бол нэгний сонгонд ээ. Аа. Тэгээ BTS-ийн сонгоё дөө. Army биш тээ. Окей, Монголоос тийм. Монгол дуучид. Алангоо гэд нэг чид шүү дээ. Тэр их ч бас айгүй гоё хөлт. Окей, тэгвэл алангоо сонгож байгаа юм шүү дээ. За. Окей, алангоо баяр үргэ. За, тэгвэл чи өөрийнхөө нэг төгс өдрийг бүтээ гэвэл хуваарийн төгс өдрөө тий одоо энэ цаг хугацаа эд мөнгө ямар нэгэн зүйл баригдахгүйгээр чи нэг төгс өдөр ямар өдөр байх вэ? BTS-ийг Blackpink-ийн тоглолтыг үзээд үнэхээр тоглолт үзье гэж чад. Тэгээд ирээдүйд бол үнэхээр үзгэл ахалтаа үзнэ. Ус үзнэ. Хамт сонсдог. Тэгээ. BTS-ийг сонсдог манай найз гэх юм бол нэг имиж ингээ охом өгөхгүй. Тэгээд тэрнтэй хамт нэг кино театраар сүүдлэх гэрсэн юм үзье. Тэр өдөр бол үнэхээр юм зилсэн. Тэгээд тэр найзтайгаа хамт тоглолт үзмээр байна шүү дээ. Чиний төгс өдөр. Хэрвээ чи эсрэг хүснийхээ биднийг өдөр авах боломж олгох юм бол юу хийх вэ? Үсэл янзтай ба. Гэвь юу? Эрэгтэйний үс янзлах тартай. Аа, тэгээ өөрийнхөө үсийг янзлах гэсэн юм шүү дээ. Ямар болгоно? Ян зөрлөл болгож үзэн дээх тэг. Чамд ер нь тэгвэл эрэгтэй хүний үсний цэслэлтээс ямар цэслэлт таалагддаг юм? Яг уу нөгөө нэг хүн хүний царайнд өөр өөр төрлийн үсө зөхөд идэв шүү дээ. Одоо ингэж нүг шүүр царайтай бол тийм урт төс биш бишээ. За за би гэж яриад байгаа. Эм жоохон бомбор ацар мацартай ах юм бол тийм хөсөр өстэй ч юм уу тий. Э сая юу нүү асуула? Ямар өстэй тасал? Аа. Борцно. Борцгор уртэй байл го юм лу. Тэр нөө нэг Авьяаслан монголчууд нэг орж исэн нэг ах байснаа да. Нөгөө нэг Paul Dancing King гэдэг лөө. Аа тий чинь тэр ахи ус яг тэр үедээ яг ингээд нэг slick back лөө. Яг урт төстэй бүртлээс ингээд хойш яцсан. Тэр нь cool харагдсан. Биш л хэр үрлэгэн бэ? Үрлэгэн? Үрлэгэн. Үрлэгэн? Аха. Оо үрлэгэн үрлэгэн. Гэх юм. Өнгө юунд зарцуулж байна гэвч лөө. Хувцас идэх юм тэ чадвал ар гэртээ. Хайр мессеж юу? Орлого мессеж юу? Орлого. Мишельд дурлах нэг шалтгаан. Зүгээр яг хүмүүсд ийм нэг амар санаа зовоод иддэггүй нөгөө өөрийнхөө рүү л байдаг л ха. Хүмүүс чамайг гэж хэлдэггүй. Хэрвээ чиний амьдрал кино байсан бол ямар төрлийн кино байх вэ? Нэг төрлийн биш бүх төрлийн л гэдэг. Бүгдийг нэгтгэсэн нэг юм. Аа ямар нэгэн супер чадвартай болох гэвэл чи ямар чадвартай хэвсэж байна? Ямар ч хүчнийг идэгэдэг л чи яа. Гэхдээ нисэж мисэх гэл я сая бодлоо л доо. Хөлбөл хайд үнэхээр алхахад өвддөг л доо. Хүлээмж. Энэ нисгийг би ганцаараа л ашиглаж шүү. Тэр ч юм ангар шүү. Тэгвэл идэвхтэй байх уу? Эсвэл секси байх уу? Аа. Би арта. Би өөнь ингээд 12 дугаар ингэж штий. Аа. Ингээд жоохон бахад 12 дугаар ингэж нэр үнэхээр гоё харагдав. Басан. Тэгээд яг ингээд их чиг бай гэл тэнгүүд үнэхээр их чиг харагддаг юм шиг байна. Тэгээд яг халах уу бай гэдэг юм гоо цаанаасаа намайг халах намайг хүсэхгүй. Тэр одоо яа том болж байгаа л гэсэн үг юм лөө. Түл идэтэй байхыг сонж байгаа юм шүү дээ. Ууг нь бол нөгөөдгөө. Зэ зэ. Тий. Тэгвэл цаанаасаа байгаад байдаг нь цаанаасаа өгдөөд ингээд хүмүүс тгийч хилээд байдаг юм гэсэн. Идэтэй. Яг хүсдэг нь бол нөгөөдгөө шүү. Тэгвэл хэрвээ нэг киноны нэг баатар эсвэл анимашны дүртэй ч юм уу гэрэлмээр байна гэвэл хэдийг л хэлэх вэ? Нотбук гэх киноны эрэгтэй нь шүү дээ. Сахалтай. Сүлдээ сахалтай болчихтой. Тий. Тэр бол үнэхээр гоё дүр ээ.
Баян хайлал гэдэгтэй бүр юу ч болсон хайлал. Ааха, яг тэр нэг сүүлийн нөгөө бүр нөгөө эмээ олчоод ямар юу хэлдэг лээ? Нэг лайн хэлдэг шв. Аа та гэртээ ярихгүй мүү гэдгсэн чинь гэр миний гэр ээч чинь гэдэг дээ шв. Тэр яг тэр нэг амар сайн хайрлал. Ер нь өөрийг нь сайн хайрладаг гэдэл зүгээр. Өөрийгөө жимстэй зөвлөлөө ямар жимс байх вэ? Жимсээ? Тацаг үзэлцэх. Celebrity crush. Одоо би ингээ орсон нэвтрүүлэг болохоор нэг хүн хилээд тахаар өдрөө до залхах хэрэг та. Үзэж байгаа юм уу? Тэгээд тахгүй. Тэр энэ өөрчлөгдөөгүй юу? Өөрчлөгдөхгүй юу бас. Тийм үү? Тэгвэл яах вэ? Би тийсин шүү. Би. Би. Өнөөг эсвэлийн блог хийсэн. Блог үзчихсэн. Цагийн нэг төргийллий шидсэн шүү дээ. Тэрийг нэг юу болоод яваад өгчдөг юм. Ээ гэхдээ. Өчтөчдөг юм одоо. Гэж тгойсон. Бүтэн байсан бишээсэн ч болохгүй. Одоо тэгээ баха алдан да. Төгөлдөр мэрэгэн төгс ойн нэрхэн мөдөд үзэгчдийн хин төм амгалан галхий. Хүлээд нэг хөдөлгөд бүрэн сансрын цэгэр нь бөмбөрцөгдлийн амир өнөн бүрэн хөлийг их орныхоо бүтээн байгуулалтын санаасаа донгоос оршилно уулгаа. Мэдээллийн шинэ хөтөлбөр мэлмэс сонортой танилцуулах бэлэн боллоо. Тэсвэргийн төвөр яануудын төсөс сангийн байдал төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгтай татаалыг дард ихэнх үйлдэлтэй адил төгс төвлөлтөөр төлөвлөгөөгөөс төлөвлөгөөжүүлтийн төлөвлөгөө төрийн мөнгөний гол бодлогод галын үйлгмэд ашиж гангар гарах мэл тэрсэлж байна гэж стратегик төвлөлтийн гэх статустай статистикийн төв газраас мэдээснэг онцгой агентлаг боломжллоо. Жанчир батарейчны хөш хамшаахтай чисэгэнд чамцаад амцын сав газраа шиврийн балаас сэрдэрийн сэргомын чисэгнийг шилдэг технологи ашиглан шийдж биш ширвэлж тариалж шүгүү шугуу болтол сэтгэж бодож сэрж мэдэрч шийдэр дээр зүтгэж сэтэр дээр хөдөлмөрлөө ургуулж байна. Тэд ширүүн адар шавшуулж сэвшээ сахин ганцанч номрын алгаар шаарнаар нь чисэгэнч бол чисэгэнчлийн иш чисэгэнч бол иш чисэгэнчлийн химэлсэн хошуу хэлцэж хоржоонтойг чулуулчиж харилцан уралдаж харалт уралдаж байна. Вау, яй. Чиний ч алдсангүй шүү дээ баарай. Үгүй ээ, зөнд алдсан шүү дээ. Өчигдөө 21 асуулт контентын шинэхэн дугаар өндөрлж байна. Эхний дугаарыг зочдоор YouTube-ор Мишель оролцлоо. Баярлалаа. Баярлалаа. Зочдтой хандаад. Үгүй ээ, зүгээр үгүй гэлнэ. Эцгийг үгүй гэлнэ. Гэвч. Бэртэлт өгөхт. Өөрч өгөхтэй.